Сайн байцгаана уу, guys. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ KFC орно гэж наашаар KFC орно гэж. Тэгээд та нарт харуулах нэг ганц юм байна. Аймар. Будаатай болсон, буддагаа эвэг хийсэн. Тэгээд 300 Dragon. CFGS TFC. Бидний TFC орох гэж байна та. TFC орно дээр. Дээрээс нь Үстэй яг 21 level хэлээ. Дөрөв тэгэл босс. Тэгээд нэрээ би 2 4 7 3 5. Just 4. Хоёр million. My TikTok. Тэр. За, дуус нааш. Тэгээ цуудлаа. 2.5 Go. Go. Аймар тэ. Тэгээд 24 level. 2400 мас өглөө дээ. Цогоо 1476 level. Хэмжээгээр бас супер бомбер 4 хүрнэ. Дөрвөн цаг гэхэд би тэр зорсон байх. 20 level. Оо, 20 level татуу. Та нар нэг оёо монстрын чи манай цугуун Аа. Цэнэг нь дуусчих. Тэгээд хөрөж хичээд ирэх юм уу? 3 3. Энэ холцсон. За би нэг жоохон ажилтай байж таараад тэгээд одоо би буцаж ирж байна. За одоо хэдүүлээ хэвтээл. He attempts to build a car, making sure his friend doesn't wake up. He carefully attaches a bed to the frame. He now places it onto the rails. And adjusts the angle. Одоо гарч байгаа юм бол яг энэ чинь манай цогоо юм үзчих шүү. He inspects the rails again. Luckily, his friend didn't wake up. Using a self-made engine. মনের গভীর মনে কথা কয় না আমায় ভুলে। За тэгээ 20 20 хэдэн level явах билээ? Энэ хүмүүс аймар сонин тий. Харин Зөв шууд мянга руу нь орох юм сан унах юм шиг тий. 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 Дөрөв дараа. Энэ манд хамаагүй ихээр ингэж дарж болдгоо байхгүй тий. Яг хэдүүлээ 2.5 юм болсон байгаа. Тий, мань болсон. Харжээ. 2.5. Одоо чи тэг. Үгүй ээ, энэ дээр одоо 2.5 юм нэмэгдэнэ. Тэг 3 секунд. Let's go хардаа. 2.5. За Эврэт. Босс байна уу? Байгасаа. Байгасаа. Байхгүй болов. Байж штэ. 18 level. Easy. Тэ зөв. Тэр first дээр байгаа юм шиг л өнгөрнө шүү. Тэ. Цөө Хөгема яг бусдаас яг ямар юугаар өөр юм? Уг нь адилхан биз дээ. Чи орж ирэх чинь үү? Зөгөө. Чи орж ирэх чинь үү яах чинь? Энэ яг 100k юмтай бах та. 50k damage өгсөн чинь шууд амин талдаа орж мэдэр. Best болж идэг нь. За газ энийг олчаа C best хүлээж. Хүлээж л та өөй. C best чамайг ална. Чамайг яа олон зөө. За. Болохоо гацаанаас. Энэ ер нь хэр байгаа вэ? Дөрвөн к. Дараач. No shit. Ганц онол What the? Си би дүнсээ алсан шүү дээ. Та юу ч өгөхгүй гэж би жоохон гацаалтан болов. Мань дүнсээ уган си би өөрөө бүр алдаг байхгүй юу? Тэгсэн чинь над бүр юу ч өгсөн. Но Хүмүүс CB салахлаар уг аймар XP юу frag мраг өгдөг шүү дээ. Яасан бэ? 16. Жоохон зам таслаа. CBS бүр аймар easy болсон да. Амч өстой ванли гэсэн үү банлээ гэлөө. Банлээ гэсэн.. 4 8 минут. Мань дахиад 5 level нэмээд тэгээд маань жон fruit орж өгье за. За зүгээр. Манай цувуу маань харин Акин scam-дсан. Тэгээ би одоо fruit орж өгсөн. Тэгээ би дахиад fruit орж өгч. Хот зарим талаараа гоё, зарим талаараа муухай тий. Тэгээд түрүү жилийн 100 хот очиж үнэн сапирсан. Үнэн тартай. Мань дахиад дөрвөн level нэмэх. Blox Fruit VIP Plus гэж байна шүү дээ. Тэгээ яаж штэ гарна шүү дээ. Тэгээ ингэнгүүт 500 болдог шүү дээ. Дүү одоо би fruit орж өгтөл гэж бичдэг. Blox VIP Plus. Будаа X мангар том болсон доо тий. Дөнгөж будаатай болоод энэ тэрүүгээр аваад будаа том биеэр аймар их дээрлэхтэй болсон тий. Аймар азтай тий. Хасаадаа будаа raid хийж бүр өгж дуусгах юм. Ака скан болсон гэж байна. Яг нэг raid хийхэд яг будаагаа авиг гэж цогоод маань бүр аймар их юу байгаа гавьяа байгаа. Цогоогийн ачаар яг тэр хүнийг олоод цогоогийн ачаар яг тэр хүн ирж ирээд тэр raid хийх юм байна тий. 101 please raid гэж бичсэн чинь харин нэг хүн хүрч ирээд чи цомтой байхаа гэж зүгээр шууд юугаар нь тэнэг байхаа гэж хэлсэн чинь над сум байгаа шүү дээ. Тийм үү? Тийм манай өвөөг өгсөн сум байгаа гэж бод тийм. Тэгээ зүгээр. Тэр Тэс нэг ийм кино ийм дуу байдаг те. Сумтай би сумтай 330 сумтай гэд сумтай би сумтай өсөж төрсөн сумтай гэдэг тэ. Тийм дуу байдаг шүү. Манай сумын 100 жил лөө тийм киноны дуу байхгүй. Одоо миний quest биелүүлээд тэ чам fruit орж байгаа. Энд 11 level дутуу TRC ороход даяа. Анх удаа би TRC орох нь дээ. Өөрөө хөөгдвөл. Чи орцод юм байдаг. Яах юм бэ та зүгээр. Энд угаасаа TRC ороход аймар богинохон байгаа. Энд fruit ороод очно зэ. TRC орох гэж байгаа хүн жондоо байх болов дээ. Би бас яг TRC орох TRC fruit арай гэж бодсон. Тэгээд дараа л дараа дээ. Эхлээд цогоод орж өгнө. Хоёр цогоо.. Dragonborn. За анда Blox Fruits руу ороорой. Мэн чан дээр change. Яваад. Мэн чан дээр change. Хугацаа нэрээ болсон болов. Харин ээ. Нэг хүн намайг дагч. Вип амар. Анда том дөрвөн толгой аймар тэнэг тийм. Том дөрвөн толгой том толгойнууд дундаас хамгийн хог юм шүү дээ. Мм. Бас том дөрвөн толгой. Миний найз энэ жил Гоё шүү дээ. За англи дээр юугаа харуулчихгүй миний найз. За яг орсон. Хүй. Энэ Pirate яхаараа Marine-аас их байдгийн боунт энэ. Би их байхын зөвшөөрөхгүй. Уулзтал. Цэрэн бэлэн л уулзсан шүү дээ. Зураг будаа өндөр өсөрдөн шүү дээ, зүгээр ингээ бахта. Эвек бүр өндөр өсөрч байна да. Blox Fruit VIP Plus P L S. А тэр доо. Юу аа. Тэр home point man home point та. За. Манай найз нэг юунд сайн тэр унахаа бодноо. За. Blox Fruit V I P plus. Rock. Хамгийн аймар үнэтэй дөнгөж шинээр гарсан fruit. Хонор авах нь үгүй гэсэн. Энэ Saber-нээс дутуу унасан хамар нь улаан тий. Тэгээ би хонор авахаа бэл. Хонор авахгүй. 2 2. За мань second seed. Мань 15 нэмээд тэр явлаа за. Би бол яг 50 жил шүү. Илүү ч үгүй дутуу ч үгүй. Тэгээ шууд Pirate үгүй Pirate Starter очсон шууд юу яа. За Marine болгоно. Second sea, let's go. Let's go second sea. Аа сонсож байна уу? Зөвхөн аав ах нар нь байждаг тийм. Бобби наас зодож байгаа далаа чандаа. Ханы цаанаас. Скиллэж мскил. Унцч. За, second ирсэн. Андаа энэ чинь Бобби гэхээ больчихсон шүү дээ. Чи. Аа. Паркур яадаг. Эндээс бүр 1300 м ёо. Би шинэ дугаар home point тааруул. Санаандгүй байж байгаа. Kingdom of Frost ёо бол. Наа scam-дчлаа андаа. Home point тааруулсан газар руу явахгүй байна. Тэгээ андаа first руу очихоор тэгсэн шүү дээ. Чи дамжаад явахаар тэр хамгийн түрүүнд очсон газар дээр л явдаг шүү дээ home point. Чи тэрийг бол мэдж байсан тийм. Тийм, мэдж байгаа бол гэхдээ яг өмнө яг тэгдэггүй заримдаа. За spawn байвал өөрийн гараар нь ч. За дээрч орохдоо л үзье дээ. Яг би алсан л та. Spawn is plus. Аа. Яадан бэ? Хөөе би. Бэт. Энэ Swan намайг ирж байгаа юм тий. Яагаад юм? Хамгийн түрүүний тэр 300 гэдэг шүү дээ. Тийм. Квестийн биелүүлэх үү? Чи first season явж байгаа юм байна да. Second season нэг quest нь цаанаас 12 quest. Миний найз Свен Чеф болно удахгүй. Чеф тэр нустай. Би гялс тийш очичоод ирье. Очичээ зөө. За тэр бол би жоохон шууд кат. Яг тэр одоо 8 level дутуу байна. 8 level. Аа намайг яагаас CPS үзэхгүй юм бэ гэж магадлал. Ямар сонирхол алга зөрөх. Өөрөлдөл биелүүлэл би тэр зэ ормоор байна. Би цаасаа хайж байгаа. Үгүй би шууд 8 level нэмээл энэ дээр Колосеум яваал. Тэгээд шууд Колосеумээс ийм тэгээд тэгээд тэр зэ ормоор байна. Тэр Юу Колосеум гэж юм бэ? Колосеум очиж тэр хүнтэй ярина шүү дээ. Аа тэр нэрийг би сайн мэдэхгүй нэ. Хүнтэй очиж яриад тэгээд юу тэ Эндер алзгантай би үзнэ шүү. Эндер маань барах уу? Болохгүй. Яагаад? Андаа би биш дээ. Миний нэг үсрэлт 100-ийн 4-ний 3-аар нь зогссон. 100-ийн 4-ний 3. За 6 level. Яг комбаттай макс. Яг өөрөөсөө туу яриад max level комбаттай. За тэр орж мэддэггүй яг хүмүүс нь сонсч бай заа юу. Тэгэхээр та нар second орж ирээд 850 level хүрэн заяа эхлээд. Тэгээд юун дотор нэг quest байгаа. Кафе дээр нэг quest өгдөг гаргаад Пило гэдэг. Тэгээд тийшээ очиж нэг quest аваад. Тэр quest-ийг биелүүлээ зөө. Хоёр удаа Джеремиг алаад тэгээд Колосеумын доотлохыг хийгээд зөө. Тэгээд дараа нь саяас дээшээ юм уу болохгүй хаяж юм quick ч юм өгнө зөө. Quick болон түүнээс дээшээ fruit өгнө зөө. Тэгээд Сваны алчаад тэрнийхээ дараа нэг андаа тэгээд гүр зөө. Тэгээд Колосеумын нэг юм хийсэн шүү дээ. Яг тэр зургаар нэг юм хийн. Тэгээ тэрийг бол аль түрүүн хийсэн байх хэрэгтэй. Сваныг алахаас өмнө. Тэгээд тэрийг тийш нь очиод тэгээ нэг хүнтэй уулзсан зөө. Тэрний хэлээ. Тэр тухай би нэрийг сайн мэдэхгүй байна. Тэгээд та дээр нэмээд Колосеум Brothers. Тэр юу юм бол ээж ааваас мэдэв үү? Дурлаад дараа нь сүнсэрлээ. Золонгийн элсэл бол дурсгалын дуусган дурлалын захиаг хүүхдэд дарсан гэн. Хичээлээ сэргээ байя. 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 Аав ээж нь захыг дагая. Хичээлээ сэргээ байя. Байя. Аав ээж нь захыг дагая. Баатар Золбоо хоёр хаана байна уу? Тэр хоёр тоглож байна. Яагаад? Харин чинь тэр тооштой би хичээлдээ сайн чинь. Том Кино тоглож байгаа хүмүүс амар язтай. Баатар Золбоо хоёр хаана байна олж ир. Тэр хоёр тоглож байна. PUBG, үгүй PUBG. Тэ. Яг буруу болох гэж. Мэдэх үгүйс нь бол хаашаа. Тэ. Fruit гарах юм. Тэгээ. Цаг нь болсон болов уу? Харин Боддоо оноо баярлах уу? Шууд идэн шүү. Гүрж 3 секундэд орж ирж штэ. Тийм шүү дээ. Энэ ч шууд raid хийж юм зэрэг орж ирээд бол энэ ч шууд raid хийж 1100 яах юм? 700 өөрөө fruit юм. Үгүй андаа зүгээр мань өгч. Өө боо шүү дээ. Будаараа идэх, будаагаар идэж. Яагаад? Мэдэхгүй. Будаараа идэх яг тэр fruit дээр нь яг хийдэг юм шиг. Хийдэг болдог юм шиг. 21 минут. 21 минут юм уу үү? Аа, data амрах. Тэгээ. Тэгэхгүй бол манийхан data ядарчдаг. Йоо, дүнс ямар амар болчихсон. 3 level андаа. 2 quest биелүүлсэн чамд 3 level юм шиг зүйл хэлээ. Надад 40 би энэ quest анх биелүүлснээс хойш би бүр ингээд 50 level ямар хурдан юм бэ те. Будаа нэг чигээр ямар хэцүү юм бэ те. Бүр таблетын зэрэг. Утсаар намайг утсаар тоглож. Та нар намайг амар утсаар тоглож. Үгүй, утсаар таблетээр тоглодог. Тийм болохоор утсаар тоглохгүй тий. Йоо, цогоо цогоо цогоо. Цогоо. Энэ яг гадуур нөгөө энэ үсгнүүд угаас F M F. Энэ F энэ F биш дээ. Колизеум дотор байна шүү дээ. Тийм үстэй. Мэдэхгүй. Тэр F F байгаа ч тэр хязгааргүй мязгааргүй. Тэр шүү. Тэр G M Тийм үстэй. Y M Гэхдээ намайг гэлээ bro. Үгүй та нар авч байгаа. За сүүлийн quest. Та нар надад бүтэн 40 Сүүлийн ганц, сүүлийн ганц. Та нар надад сүүлийн. Йоо. Та нар надад 40 минут байсан хэрэг гарлаа хүмүүсээ. Сүүлийн ганц, сүүлийн ганц, сүүлийн ганц, Сүүлийн ганц гээд баярлалаа. Сүүлийн 8 алаа. Одоо 8 ширхгийг ална. Үгүй, quest хийж байгаа чи. Тийм ээ. Маань яриад байгаа ш. Тэр зэ орхон мань. Йоо, анда бусар мань яцлаа. Би яг хэдэн level тэй байсан бэ? Нэг super human авсан. 1400 гаруй level тэй байсан шүү дээ. Үгүй, би 1400 байгаагүй. Байсан. 300 гаруйтай байсан. 200 гаруйтай байсан. Magic Dropkick гэж юу юм? Тийм. Ягаан нулимс юм байна тий. Аа, ер нь шууд хар ухаан руу шууд ягаан нулимс. Яг одоо энэ гурав тэгэл хийсэн. Энэ гурав дээр нэмээд Индра. Тэ. Яг. Юу, зэ Колосеум явцгаая. Яг Индраг ална. Кафе. Юу, анда босоор. Реплик. Үгүй. Босоо. Яасан? За, андаа. Колосеум. За, ингээл дууслаа штэ чи. 500. Йоо. За, үхье үхье ядаргаатай юм. Тэ. Азар энд төрөх гэж. Тэ. Кафе дээр төрсөн бол тэ. Би шууд тийрхүүл шүү дээ. Айсны бэлэр стат авах тэ. Андаа нь усанд нь боовол өгөхгүй. Хөдгөн юм байна. Аа. Мань ирлээ. Why админ. Зяк. Индра. Наашир. Зөөр очив тийм. Орон асаал. Индра. Чи бүр ийм хангалттай л юм биш. Угаасаа би хангалттай л ална. Алцээ. Э? За. Чи ялчлаа. Юу? Оо, гацаад идэг юм биз. Юу? Анх удаага V Индра V3, нөгөөх нь V1. Skip хийж болдог. Энэ арай өөр болсон санагдаад байна уу? Санагдсан. Йоо, тэр зэ. Вау. Ингэж үзнэ гэж санасангүй. Йоо. Баа. Ой, энэ дөө дээр. Captain Green. Mr. Captain руу очив дээ. Green Zone руу. Би тэр зээ орхон. Баяр хүргэе миний муу хар найз. Хар найз ч шиг. Даяа. Тэр зээ ороод. Цаалт нь очиж байгаад алхаж очно. Аймар сүртэй. Андаа энэ чи энэс яагаад явж? Алхаж явж. Нэ. Пүү. Авра мавра авдрангтай. За байж. Шивэр төрж идэг юм шиг намайг явахад. Юу, тэрцээ. Тэр Чи яа тэр рүү. Андаа, чи нөгөө нэг том зүрхийг олох одоо яах юм шүү дээ. Юу том зүрх? Нөгөө нэг том зүрх. Хөлдөө. Хөлдөө зүрх. Ямар хөлдөө том зүрх? Хөлдөө том зүрх. Йоо. Йоо. Нэг нь тэрц орох гэж. За, одоо хаашаа явах вэ? Хаашаа явж кафе руу очих юм бол? Ха? Хаана кафе? Юу гэдэг лээ? Джесс авах. Хаач вэ? Юу яагаагүй юм шиг. Тэр чиг ороод ирсэн чи тэр нь утсаа. Гүлб. Аа. Газрууд нь угаасаа ийм хол идэх юм шиг. За, одоо хайчих болов. Андаа, зүгээр зав унаад яваа. Тэгвэл арай хурдан. За. Шууд дайти авна. Гэж доош орохгүй тийм. Luxury boat. Бот. А, тэр. Андаа, чи cheap rate. Нэг фрукт дардаг газар юм уу? Тийм. Тийшээ бол биш. Ман мэднэ. Аль харъя. Тэр биш үү? Биш хаа. Мөн. Биш. Мөн. Пүү. Аа, тэр дээр үүд шин. Гурван авдар. Diamond авдар. Йой. За байж. За байж би гэс олоод олоод.